11 сарын 15-нд би одоо хөсөт халдварт өсвөтөд илгэний засагт бүр өхлөд хөвтөөд тэгээд маш хүнд байдалд ороод хавдар гэж амжилтлуулаад тэгээд тэрнээс хойш би яг 3 сарын 8-нд тэгээд сэтгэл санаа энэ төр их дор орсон байсан. Тэгээд тэр үед би бас шатан дээрээс альтар хөлөө хугалаад тэгээд хөвтөөл тэгэл би бүхэл 6 сар хүртэл хөвтөөл тэгээд бүрд орчингуудаа тэгээд одоо 3 дахь амьлагт би тэр улаан хоолойгоо боолгох гээд нийлгнийхээ тэрнийг боолгох гээд ходоод бас шарахтай нойр үлчирхэ хоол шингээж чадахгүй болоод тэгээд би 3 дахь амьлагт хөвтөөл яг наадмын өмнө би 7 сарын 8-нд би эмнэлгээс гарсан байхгүй. Тэгээ эмнэлгээс гарч байгаа тэр үед би энэ амин чанараа эмнэлэгч жууж ирсэн гараач би одоо тогтмол хэрэгэлсэн. Тэгээд 8 сарын 5 хүртэл би сар эртээ ер нь юу яасан да айжмаар би нар салхинд гараад хөдөлгөөн нэмэгдээл тэгэл гол үндсэн хэрэглээ маань энэ амин чанар байсан байхгүй. Тэгээ одоо бол би бол ингээд бүүж хараагаад явж байна. Би сая бол би наран талын эндээс энэ хүртэл би одоо алхсаар гол шогссоор гол ирж байгаа байхгүй. Тэгэл үндсэн тамир тэнхийг бол би энэ амин чанар хургийг би одоо 17 дахь хэрэгжилж штэ. Энд чинь би урд нь бол би одоо бас яг тэр бөөр өвдөж явах үед бол юу штэ. Би ирүүл ахтад онцгой яаж байгаагүй. Энэ хүчин чадлыг мэдж байгаагүй. А яг дор орсон сая л бүр онцгой мэдэрлээ. Бүтэн 3 жил одоо ингээл 20 хэдэн төрлийн юм ууж байна. Одоо миний амин уудаг ганц юм энэ амин чанар уург байна. Би витамин D3 К-тай ууж байна. Омега 3 ууж байна. Одоо өөр юм уухгүй байна. Тийм байсан чи одоо ингээл шогшол айжмаар бас тамир тэнхээ ороод би 5 хилээс дээш юм өргөж чаддаг болсон. Одоо бол би чөлөөт өргөн гүүн